өөрөө шүний нөхцөл байдал бол Баян Улгийн аймагт сэжигтэй тохиолдол илэрсэн. Бүгднайд хятад улсад одоо зорчоод ирсэн иргэн. Иргэн Гамболд гэж залуу. Казах залуу бол бас одоо халуурсан, суулгасан, бойлдсан гэдэг юм. Нөхцөл байдал үүссэн тусгаарлсан. Ингээд бол арга хэмжээ авахдаа явж байна. За үүнтэй холбогдвол хамгийн гол нь Гамболд байна. Замын үүдээс одоо Баян Улгийн явах замдаа Говалтад нэг хонсон. Ховд аймагт зочдуудад одоо хоёр хонсон юм. Нөхцөл байдал үүссэн. Ийм учраас бид одоо шаардлагатай арга хэмжээг авч байна. Цамгараа буудалд буусан юм учраас цамгараа буудлыг болоод одоо ариутгал халдвар хөдөлгөөлтийг зоонозоос хийж байна. Цагдаагийн хамгаалалтанд цамгараа буудалд ажилладаг хүмүүсийг бол бас гэртнөөс тодорхой хэмжээний гэр өрөө тогтоогоор хэдийгээр одоо вирусын шинжилгээ эцэслэж гараагүй ч гэсэн шаардлагатай арга хэмжээг бол одоо бид нар аваад ажиллаж байна. За үүнтэй уялдлаар энэ нөхцөл байдал нь өөрөө бүгдний хамт хятад улсад 20 гаруй хоног зорчоод ирсэн. Хоёрдугаарт шинж тэмдэг бол бас тийм ноцтой шинж тэмдэг илрээд байгаа учраас бид нар одоо бүхэл арга хэмжээг авч ажиллахаас өөр арга байхгүй. Ийм учраас өнөөгдөр бол онцгой хүмүүсийн урал хурлалдаж нэгдүгээрт бол одоо сэжигтэй хүнтэй оор дотно одоо харилцсан ийм хүмүүсийг бол одоо тусгаарлах ийм арга хэмжээг авч одоо буудлын савыг нэрвэтх энэ арга хэмжээг авч байна. Баяулгын ангаас өгч байгаа мэдээлэлээр яг тэр тухайн иргэний биеийн байдал одоогийн байдлаар ямар байна вэ? Өгсөн шинжилгээний хариу хэзээ гарахаар байгаа вэ? Өнөөдөр онгоцхой учраас ерөнхийдөө авсан дээжээ бол Баяулгаас цагдаагийн байгууллагаас машинаар гаргаж Улаанбаатар хот руу машинаар явуулсан. Баяулгад бол өнгөрсөн шөнө 3 цагийн орчимд энэ нөхцөл байдал илэрсэн. Үүнтэй холбогдуулаад бид бол 6 цагаас хойш одоо мэдээлэл авч харилцаа холбоо тогтоож одоо шаардлагатай арга хэмжээнүүдийг аваа ажиллаж байна.